Монголоос нь л их хөнгөлтэй байгаа. Вакцины зээл, ар гэрлэл үгүй мөнгө төргийг бол хоолон төлөө нөрсгө өвлийн хөтөн бол өвлийн хөт ховц сонор бэлтэх гэдэг тийм асуудал. Тэгэл ар гэрээс нь залгаал төвл төлөө нөрсөх сургуулийн хөтийн сургалцлын хөт өвлийн ховц сонор гэл. Тэг иймэрхүү л байна. Ажиллаачны амьдрал их хэцүү шүү дээ. Бид чи одоо жолооч энд явж байгаа жолооч нэг бүрөөсөн өдөр шиний бодол болж штт. Одоо орох гэж байгаа урагш орж байгаа жолооч нар хүртэл тэгж ирж байгаа юм ши. За нэг Монголын шинэлгийг гайг өгчвөл. Гайг угараасаа гэл. За бид нар ч одоо гэрээсээ хэлэхэд тэргөөш шаа штт. Хөсөөдөн шинэлгийн нас та хаадаг болж штт. Одоо ирээснээсээ явах штт. Ганцхан хөсөөдөн шинэлэг нь зөв гаргаас. Би анх 8 сарын 12-нд ирээд 14 хоног тусгаарлагдаад тэгээ цагаатанд орж ирээд одоо яг өнөөдөр шинжилгээ өгж явах шиг хуваарь хүлээж байгаа нэг 7 хоногийн дараа шинжилгээнд орохгүй 9 сарын 2-нд гэтэл дундаас нь нэг эрэг хүн гараад тэгэнгүүт бид нар буцаад Улаанбаатарт очиж харьяа имлэг дээр 7 хоног харьяа дүүрэг дээр очиж 7 хоног хяналтанд байжгаад дахиад одоо энэ цагцтын суман дээр ирж 28 хоногийн тусгаарлалтанд суучаад тэгээ одоо цагаан хатан дээр 6 дахь хоног дээр шинжилгээнд орж байгаа байхгүй. Бомтын зөвлөлөөс те. Бом хилийн бомтын онцгой зорийн онцгой бүрийн захиргааны хаалгаас зохион байгуулалт таа гэхээр магадгүй энэ битүүмжилсэн багийн зохион байгуулалтаар биш тийм үү? Нээлттэйгээр бүх авто машинуудыг одоо юу гэдгийг нээлттэйгээр компаниудыг урагшаа нүүрсэн татаавар гэж. Нөгөө энэ халдварын тохиолдолд мань яаж үсэх вэ? За халдварын тохиолдол үсэхийн эрээр нөгөө хилийн асуудал яригдэн тийм ээ. Хиттийн талаас одоо хил хаах. Хил хаах юм бол энэ битүүмжилсэн баг тэр нөгөө задгаа зохион байгуулалт юм гэдгийг нэг ч жолооч урагшаа гарахгүй л гэсэн үг байхгүй юу? Нөгөө эдийн засгийн хэрэгэл зогсно гэсэн. Thank you.